Сүрэг цагаан цайр сүүдэр гიშгэн цахилж, сүрлэг өндөр нанданд тэхийн эвэр сэрийж, Монгол гэрийн гаднаас малын үнэр анхилан, моринд хайртай сайн эр уртын дуу аялаж, үүр тэмдгэрэх цагаар өрхний хошууд аялаж, өндөр гоолиг бүсгүй аргал хормойлон галлаж, өтгөн шаргац сайхан тоон өргөөлөн самарч, өөлөн эхэн удам тэнгэрт цацлаан өргөн өөдрөг Монгол улсад минь өглөө болж байгаа нь энэ. Маач цав. За. Гал түлхүү даарч гин үү? Гүү гүү гүү. За. Жоохон шөл хийгээд үү? Яах нь? Өнөөдөр ч ингээл битүү хоол идэн штэ та. Юугүй юм яах илүү ажил. Яана өнөөдөр ч хүн амьтны хөл дарагдаад ядрах үе дээ. Гайгүй гайгүй. Даралт нь гайгүй байна уу? Гайгүй. Нэг жоохон массаж хийж өгөөч яах юм. Яах юм бэ минь яах. Насны бөгсөнд бэрийнхээ гар дээр бөмбөрөх тавилантай л байж. Аль юм биш. Миний охин чинь ээжийдээ бурхнаас ирсэн бэлэг шүү дээ. Хүү ээж өнөөдөр бэлэг цай өдөр ойлгоно уу дээ? Манай тийм шүү дээ. Хүү ээ. Ээж яава. Хоёул хүн амьтны гардаа тавих бэлгийн юм гэх. Оо за тэгээ. Аа ямар их юм аваа миний охин. Эгч ах хоёрын өгдгийг авсан юм аа. За. 5-ын багц, 10-ын багц, 3-ын багц. Ингээд нэг хүнд 3. Нэг хүнд 3-ын 3 бэлэг өгөх гэж үү? Тий. Миний охин цагаан сараа зөв хүний гар цайлгах тэдэн шүү дээ. Гурав тастаад гурван өөр өндөг. Юу гэж байгаа юм бэ ээж? Бэлгэний нүнжиг алга болчихно. Энэ чинь нэгin үнээр 3 байхгүй юу? Нэгin үнээр энэ гурав гэх юм. Тий. Гал гал. Тэгвэл өгөөд юм яа. Тэгэлгүй яах вэ? Үе! Алив. Сайхан шинэлцээж байна уу? Сайхан. За Аа, сайн байцгаана уу? Сайхан шинэлж байна уу? Сайн байна уу та? За. За, та сарсандаа сайхан шинэлж байна уу? Сайхан шинэлж. Миний хүү сайхан шинэлж байна. Оо, сайхан шинэлж байна. За. Хээ гал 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 гал. Амархан сайн байна уу? Сар шөнөдөө сайхан шинэлж байна уу? Мэнд ээ амар сайн уу? Миний охин сайхан шинэлж байна уу? Сайхан сайхан. Үе гал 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 гал. Алив ах. Залгая. Гэхдээ чи ч юм ёстой нэг олддоггүй хүн юм аа. Амар юм аа. Хүү. Оо, гал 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 гал. Алив эгчээ. Залгая. Амар байна уу? Мэндээ амар байна уу? Үгүй. Дүүхэн ч мөнгөтэй золгодог. Харин тэгж. Зоригоогийн боё. Хүүхдээ ич. Хөш. Зоригоо гэснээс Зоригоо Солонгосоос хэзээ ирэх юм бэ? Зоригоо энэ жил ирэхгүй мөнгө нь л ирнэ. Цөг чи. Чи ч одоо өвчтөй солиотой юм шиг хөдөө гадаа явсан гэдгийг хэлчихнэ яадаг юм чинь. Ой хөөе. Баярын өдөр. Харин тий. Өглөө нөгөө нэг үүдий чинь баахан нүдэд зогслоо. Тэгсэн чинь харин шал танихгүй хүн гарч ирдэг. Би тэр шоконд ороод. Харин тий. Ээ байраа түрээсэлсэн юм аа. Ижи тэгээ шинэ сар гарах гээд энд ирчихгүй юу? Харин тийм бай, сайхан бай. За, охинтойгоо сайхан байна уу? Нэг орилоод яг ээж сонсож байгаа. Аа, за за. Яана энэ өстө бүр дэлбэрчжээ. Ой, наа дуугаа хайт. Мэдөө. Чи одоо энэ хөдөөний хүнд хэцүү нөхцөлд тэгээд амьдарч болж гин үү? Юу гэж байгаа юм бэ эгчээ? Чи бензинд оочирлохгүй. Бөглөрөлд няар автахгүй. Тог цахилгаан хязгаарлуулахгүй. Тэг сондгоо горгуулахгүй. Ижи тэгээ сэвэрэ гарт хэдэн малын буянд сайхан амьдарч шít. Ээ, зэ яах. Малын буян муян гэл энэ бүр яг хөдөөний шинжиндээ орчиж байна. Хөш хайнаа. Би өөр нүдэндээ ч итгэхгүй. Энэ минж юм уу? Харин шал өөрлөсөн боддیں۔ Ах хэдий гэдгээ. Юу? Бууз. Өөр шулуу. Хэзээ тэгж байсан юм бэ? За, яг уу яг уу. За, ах нь таваа гэдъя. Эгч хэдий гэдгээ. Гурвыг. За ээж хоёрыг би хоёрыг нийт 12-ыг жиглэлээ шүү. Илүү дутуу байхгүй. Яаж байгаа юм бэ? За, яг уу яг уу. Нэр нь тэр нь ч бараг шулуухан дуу. За Энэ тооцоо. Үлдэж байхаар. Хөөх 10-ын багц. Нүн чигтээ, нүн чигтээ. Ахдаа 5-ын багц өгнө. За, баярлалаа. Хөөе хадам ээж. Энийг баяраа төхөхөд нүдэлсэн юм аа. Чи ховоо хөөрхөн байж байгаа огцон тэнэтхий. Минжээ, минжээ. Амиа хайртай баяраа чи 10-ын багц ийм цамц хийсэн шүү дээ. Гал гал. байгаа гинэ нэг. За. Эгч ах хоёрт ерөөл. За. За миний хүүхдүүд тэгээд гарч байгаа шинэ сардаа бүгдээрээ эрүүл энх, эв эрдэм номыг хүсье да. За. Ингээд нүнжигтэй буянтай байх ерөөлтэй миний Монголын зан олон сар шинэдээ сайхан шинэлээрэй.